Голын эргийн бутан дотор учирсан хоёр. Галаа 3 жилийн турш Солонгост ээлж халаагүй ажилласны эцэс сар шахам амархаар эх орондоо ирж. Ирсэн даруйд ах トゥ хамаатан саднараа хийсэн хэд хоног ханаж хавтлаад цайлуулаад нэг өдөр найз нөхөдтэйгээ уулзгаар гарч ирсэн байна. Хүний нутагт хөлс хүчийн урсган байж чамгүй хідэн ногоон өөртөлж ирсэн хэрэг юу гэлээ? Хар багаасаа нөхөрлсөн хоёр найзтайгаа цаг тавлан уулзаад агаар салхины сайхныг шүтэх үүднээс туул голын эрэг бараадсан аж. Гэтэл тэднийг очиход голын эрэг дээр 3 хүүхэн тас хөхөрсөн шигээ идэ будаа өрчхөсөн ихэд хөвгөлтэй сууж байлаа. 3 залуу эхлээ тэднийг тоосонгүй. Харах царайнаасаа тэднээс хамаагүй ихч нилээн ямтай яруугар хүүхнүүд байсан учраас нилээн алсхан сууцгаагаад авчирсан арх дарсаа цогонж. Харин хідэн пивний ард гарсан хойноо галаа босч бие засах гэж яваад нэг хүүхнийн дээрээс санамсаргүй орчихсон биш нөхцөл байдал шал өрөөр ирэхин дээр. Богино хормойг дээш шуун бутны доор бие засч суусан хүүхэн хойхон талд нь хүний хөлийн чимээ гармаг цочин болж ухас хийхдээ дотоожоо татах гэсэн биш хамаг нарийн нанднаа дэлгэж орхисон байна. Бандгар цагаан бүкснийхэн чандад халтан үзэгдээд өнгөрсөн хар үсгэн бүрхүүлтэй тэрхүү нууцлаг ертөнц халамцуу галаагийн хуйл тачаалын галыг хоромхон зургийн дотор өдөөгөө тайж. Үдий болтол ихнэр аваагүй ганц биеэр явааг хэлэхүү харийн нутагт хаяахан тохиолдлоор таарсан ганц нэг хүүхэнтэй учирч хагасаа цангаагаа тайлж авсныг хэлэхүү арай л тэр хүүхнийг барьж аваад шууд дараад өмчсөнгүй. Арай хийм бие бариад худлаа үнэн ч гэсэн нүур буруулмаар ботцоор ичиж сандран хормоохоттойгоо зуралдах хүүхэнд ямар онцгүй юм болвоо. Ийм сайхан хүүхэн энд сууж байна гэж төстэй бодсонгүй. Дээрээс нь орчих шахлаа шүү гэвэл хүүхэн түүний зүг харахгүй хичээх боловч бас ч гэж нүрэнгийн нэгэн болтой. Амтай голтой юм бол хоолой энтер засч дохио өгөхөд яадгийн бэ? Шал дотор бие засчихлаа хэмээн хилээд хажуугаар нь гарахаар зүтгсэн байна. Нэг их тарган бирч игдүү хүрэн бондгор биетэй тэрхүү хүүхний биеэс тийм гихэн аргагүй садан үнэрсэн хийн хуйл тачааллынхан галыг улам сэтрэх шиг болж. Галаа түүнийг бугуун дээрээ сатхан авч. Игч хүүхэн дургуйцахгүй бол хоёр найзгаа дагуулж ирээд бидэнтэй нийлэлтэй. Саяын эвгүй байдлаа цайруулж дүүн дайлий үгүй гэвэл гондон шүү гэж ирээгүй нүдээр тас ширтэн хэлбэл хүүхэн архисын хийсэн амаа нүрэнд нь тулгах шахуу ойртуулж үгүй гэвэл чи яах юм бэ гэж асуусан байна. Залуу эрийн саналыг таашаан яасан ч яах вэ гэж бодож байгааг харснаас нь мэдсэн галаа. Найзууд дээр чинь очиод сая харсан юм хэлж хийлдэ. Химээтэл хүүхэн альбитийн нэмсэглэж толгой дохиод бүксөө хаялан моджээ. Галаа тухтайхан бие засчаад найз нар дээрээ ирвэл холгүйхэн сууж байсан 3 хүүхэнч өмнөө дэлгэсэн байсан эдийн ундаага барьсаар хүрээд ирсэн байна. Галаагийн 2 найз гайхсан нүдээр бие биенээ харах үед галаа хідүүлээ нэг голын эрэг дээр 2 тийш харж суугаад юу гэв. Тэгээд ч хин нэгч бид 2 сая санаандгүй сайхан танилцчихлаа. Монгол хүмүүс байна да. Ярьч хөөрөөд сайхан сууя гэснээ. Намайг галаа гэдэг. Та нар өөрсдөө танилцуулаач гэсээр хүүхнүүд рүү ээлжлэн харвал 3 хүүхэн юм үзэж нүд тайлсан хүмүүсийн шинж шиг хэлтгэн. Инхээ төгсөө ариуна гих зэргээр өөрсдөө танилцуулжээ. Галаагийн 2 найзч учрыг нэгэнт ойлгосон бололтой нэрсээ хэлэн хүүхнүүдийн зүг гар сунгасан байна. Эгчмэд бүсгүйчүүд нэгэн дүүргийн татврын хилцээний байцаагч нар болох нь зөвлөлгүй тодорхой болж галаатай өсөөрөө танилцсан ариунаа нь амралттай байгаад өнөөдөр ажилдаа ороод энэ явдлаа тэмдэглэн салхин гарч яваа болохоо товч бөгөө тодорхой ойлгуулж. Галаа хүүхнүүдийг дайлан гэсэн амандаа хүрэхийн тулд авчирсан арх дарс чихэр чимсээ өмнө нь өрж
Идэж уухыг уриалсан бөгөөд эгч мэд хүүхнүүд ч ирээлж нэрлэхээс сураагүй хүмүүсийн зангаар шуналтай гэгчин дайран орсон байна. Удалгүй бүгд согтуурхан мансуурч дуушуун чангарсан байлаа. Их үдийн халуунаар эгц дээрээс нь шарах маягтай болох үед хүүхнүүдийн нэг нь "Хүй, таминэ. Хідүүлээ усанд орох уу?" Сайхан сэрүүд татуулсан голын ус хажуугаар мэлтэлцэн уурч байхад шатаж өгөх гээд айхалцах зүггүй гэж урайлаг гарган босч ирсэн аж. Халамцуу залуус энэ үгийг уугаан тас дэмжилгүй яах вэ? Бүгд цамцаа тайлж хитлэн дотор өмдтэйгээ үлдсэн хойноо хүүхнүүдийг шавдуулан нүцгэлүүлээд нэг нэгээр нь хөтлөн голын ус руу явж оржээ. Доороо зөөлөн нэлстэй тогтуухан усанд умбан шумбан байхдаа галаа тэгхээс тэх гэж ариунагийн эргэн тойронд гарч ус цацах юм уу? Би хаадан санаатай санамсаргүй хүрэн өдөж эхэлсэн бөгөөд хөвч дотоошноос өөр юмгүй хүүхэн маглаг бие чичгнүүлэн инээж их л хөвчөн зугаацж байв. Тэрч байтугай үе хоосон маяглаж "Яана, ээжи унахнэ, урсахнэ" хэмээн дуу алдах зураа галаагийн ингэр цээжийг самартан байсан аж. Нөхцөл байдлыг ойлгосон найзууд нь нөгөө хоёр хүүхнийг дагуулan яламгүй холбох үед галаа ариуна хүүхний бүслэгээр нь тэрэн авч өөртөө таснаагаад хоёулаа усан дотор сууя. Тэгэхгүй бол наран цохиулан шүү хэмээн хэлбэл хүүхэн дургуутсангүй. Галаа усан дотор доор зүүмгцаа огцом хөдөлгөөнөр хүүхнийг татан өвөр дээрээ гаргаж орхивол тэр яламгүй сандран "Хүй, яаж байгаа юм бэ? Хүү амтан юу гэж бодох юм бэ?" гэж дуу алдсан боловч хачин тааламжтай галаагийн цээжийг налан гидэж. Хүүхнийг анхаарад л ассан хуйл сэрэл одоо бүр хурцаар дүрлцэн хамаг эд эсийг нь чинрүүлэн тачаад болж эхэлсэн учраас галаа махлаг ташаа цулцгар хөөх зэргийг нь усан дотор илж базангаа чихэнд нь "Чи ч их сайхан хүүхэн юм аа. Миний сэрэл хөдлөөд хэцүү байна. Худлаа гэвэл чи энийг үзэлтэй" хэмээн шивнээд ганхайтал боцсон бэлэг эрэхтнээ хүүхний доороос явран гатгсан аж. Гоёыг нухан хөндлөлтөх хатуу зүйлийг мэдэрсэн хүүхэн зөөлөн дуалтгаас өөр аваа гаргасангүй. Үүнд урам зориг орсон галаа хүүхний дотоожийг даагуур нь ярангуутаа өөрхийгөө ч бас халт ярьж эрхнээ чөлөөлөөд хүүхний өмдөг рүү шууд доороос нь чихэж оруулангуутаа огцомгийгч хідэнтэй олж орхивчээ. Бүхийдэн усан дотроос өмдөг рүү нь хаг цусан орж ирсэн хав халуун хатуу эрхтэн төрмгийг ихч шургангуутаа олж эхлэхийг мэдэрсэн хүүхэн тэсгэл алтран мөндөлдөж галаагийн бугуун дээрээс бадсан байснаа мандатаж бүүдийсэн нүдээр иргэн хараад "Хоёулаа уснаас гарыг" гэж шивнсэн аж. Галаа хүүхний өмдөгнөөс эрхтнээ суг татан авангуудаа ташаанаас нь өргөн өндөлгөж тэр чигээрээ хөдлөн голын цаад ирэг рүү зүтгэхийг харсан босдон ч нас бийт хүрсгэсэн хүмүүсийн хуваар ямар ажил өрнөх гэж байгааг төвөггүй ялган хоторсон байна. Уснаас гарч битүү ургасан бутан дотор орсон хойноо галаа хүүхэн рүү шууд дайран газар дунгаад хөвчийг нь тайлан шидэж тэлцгэр том хөхийг нь гарга өмгцаад дожигны гараараа мул татан хаяад хоёр хүлээх нь хоёр ташаан дээгүүрээ давуулж байгаад гадас шиг болсон эрхтнээ хан хийтэл зоож орхижээ. Ариуна агшин зургийн энэ огцом учралтай итгэж ядан байлаа. Ганцхан цагийн өмнө танилцсан залуутай өдгөө дээрээ доороо орчихсон хил уруулаар шимэлцэн хилэн үтрээгээрээ чинчигнүүлэн байхын хин чинээ огцаасангүй. Ив нөхрийнхэн нэрт суларч ор хүнжлийн ажилд хойсох болсон учраас тэр эр хүний хүчрхэг тэврэлт халуун амьсгаа хатуу эрхтнийг баран мартаад байсан юм бол галаагийн эрхтэн мумдагтан багтаж ядан чихэлцээр хідэн хором төрөмгийлэн цогсны дараа эрчин сулран мөрийн шингэний чимчим дослуулж эхлэхэд ариуна хидийн дур ханаагүй байсан ч
хоолоо татаж ирээд ямар сайхан юм бэ хэмээн шивнсэн аж. Галаа түүний дээр 5 хором хэртэй тагчиг хэсэг тэгнэг хөвцсний дараа чи өнөөс шин завтай юу гэж асуухад хүүхэн яг л түрүүчийн шигээ нүүрэнд нь нүрээ шахваардуулаад үгүй гэвэл чи яах юм бэ гэж шивнснээ. Хажуугийн ботон доор нуугдаж хөвцсөн туулан мужин тэр хоёрыг сониучрхан харж байгаад гинэт болж үзээд галаагийн цээжид түлхэн яана ямар ичмээр юм бэ гэж жаахан охин мэд нүрээ даран айлгууджээ. Тэр хоёрыг гол гатлан ирээд чимээгүй хажууд нь суусанхоо нөгөөдөл нь та хоёрыг тэр чигээрээ алга болчихъя гэж яагаад зарлал бэлдэж байлаа. Нүцгэн шахуу ирэм хоёр алга болсон тул энэ утсаар мэдэгдэнэ гэж бичээд өөрсдийнхөө утасны номерыг тавих гэж байлаа хэмээн тоглоом наадамхийн өгчжээ.